Эцэгтэй ошидгүй зээл буюу эдийн засгийн алдагдсан боломж. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд сүүлийн 10 жилд 700 орчим тэрбум төгрөг улсын төсвөөс хуваарлсан байдаг. Гэвч энэ мөнгө хаашаа орсон нь өнөөдөр ч бүдэг бадаг хിവэр. Дараг нарын гарын салаагаар урсаж үгүй болсон байх магадлал өндөр. Тэгвэл тооцоод үзье. Нэг ажлын байрыг дунджаар 20 сая төгрөгөөр бий болдог гэвэл 700 тэрбум орчим төгрөгөөр 30 орчим мянган хүн ажилтай болж цаашлаад тэдний өр хүүхэд гэр бүлийг хамруулбал 100 орчим мянган хүн орлоготой болох байж. Үүнээс гадна 800 орчим хуулийн этгээд төсөл өгснөөс 100 даргын төсөл шалгасан гэхээр 700 орчим хүний цаг мөнгийг хий хоосон үрсэн болж таарж байгаа биз. Эдийн засагч найдлаа. Жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн боломжийг улс төрчид өөрсдөө бизнес хийх гэсэндээ булаасан хэрэг биш. Үүний цаана улс төр болоод авилга хэл гагуулын даргалагдсан сүлжээ байгаа учраас цагаан цагтнууд нийтийн сан руу уваагүй аргаар шургалсан юм. Үүний улмаас дундаж давхаргыг бүрдүүлж буй баялаг бүтээгчдийн боломж хууль бус сүлжээг хэрхэн тэтгэж тогтолцооны гажуудал үүсгэснийг номын энэ хэсгээс уншаарай. Цаг хугацаа 1 жил 365 хоног 8760 цаг 525600 минут. Энэ бол зүгээр л тоо. Гэхдээ энэ тоогоор бид амьдрал ололт амжилтаа хэмждэг. Шинэ он солигдох мөчөд хүмбэр өнгөрсөнд хийж бүтээснээ эргцүүлж шинэ онд хийж бүтээхээ төлөвлөдөг. Цаг хугацаагаар бид үнэт зүйлс амьдрал ахуйгаа хэмжиж дүгндэг. Харин алтнаас шүнтэй цаг хугацаагаа ашиглаж чадаагүй бол ахиж ирэхгүй нь лавтай. Тиймээс л алдсан цаг хугацааны ард асар их боломж, эдийн засаг давхар гээгдэж байдаг билээ. Бүгд нь нэг жил гэдэг бол хийж бүтээх гэсэнд хүнд ахар, хийхгүй гэсэн нэгэнд урт хугацаа. Засгийн газрын бодлогоо зүв барьж, төлөвлөгөөгөө хэрэгжүүлж ажиллавал нэг жил хэдэн 10 км зам тавьж, хэдэн 10 шинэ үйлдвэр хөл дээрээ босож, төдий тооны бизнес томорч, хэдэн 10 хөрөнгө оруулагч татаж, үүнээс ч олон оюутан залуусыг сургаж, төрийн албатуудаа мэрэгшүүлж, балчир үрсээ баярлуулах болно. Гэсэн ч алтнаас үнэтэй энэ цаг хугацааг цагаан цагтнууд булаагаад авчихсан. Өөрөөр хэлбэл улсын хурлын нэр бүхий 48 гишүүн, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 2017-оос 2018 онд 2 жил дараалан хамаарал бүхий компаниараа дамжуулж тэрбум тэрбумаар нь зээл нэрийн дорголгайлж жинхэнэ жидүүчдийг асар ихээр хохироосон. Нэр бүхий 48 гишүүнээр тогтохгүй 2016-аас 2020 онд эрх барьж буй хоёр том намын төлөөлөл болсон засгийн газрын гишүүд, яам, агентлаг, хууль хяналтын байгууллагын дарга нар гээд төрд шургалсан зангиатай хулгайч нар бүхэл бүтэн бүлэглэл үүсгэж зээл нэрийн доор ард түмний боломжийг үгүй хийсэн. Ийм атлаа гишүүн хүн зээл авч болох уу гэсэн хууль байхгүй, зээлээ төлжөгсөн гэж төрийн ордонд пэдэлцэж дараагийн эрдэнтийн дээрэм, дараагийн манангийн бүлэглэл, дараагийн жидүүгийн хулгайгаа найруулж явна. Хамгийн эмгэнэлтэй нь өнөөдрийн байдлаар хинч ямарч хуулийн хариуцлаг хүлээхгүй хിവэр. Ажлын байр. Монгол Улсад өнөөдрийн байдлаар бүртгэлтэй 78,585 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаагаас 60,330 нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид. Улсын хэмжээнд 1,200,000 хүн хөдөлмөр эрхэж байгаагаас 78.3% нь буюу 906,495 хүн жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт ажиллаж байна. Эдгээр тоо юуг өгүүлж байна вэ гэвэл Монгол улсын хөгжлийг улс төрчид биш, жижиг дунд үйлдвэр эрхлэгчид нуруун дээрээ авч явж байгаагийн нотолгоо. 2018 онд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 97 тэрбум төгрөгийн зээл авсан. 134 компанийн 122 нь улсын хурлын гишүүд болон засгийн газар, төрийн өндөр дээд албан тушаалтны хамаарал бүхий компани байсан. Хамгийн сонирхолтой нь эдгээр зээл авсан дарга нарын хамаарал бүхий 122 компани дээлэнх нь уг хөнгөлтөө зээлийг өндөр зэрэглэлийн ресторан, гоо сайхан, спа, амралт цувлал, тээвэр зуучлал, барилга, газар тариалан, бар цэнгэний газруудыг хөгжүүлэхэд зарцуулсан байгаа юм. Тухайлбал улсын хурлын гишүүн Жэнг Баяр жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 1 тэрбум 400 сая төгрөгийн зээл авсан. Гэтэл 10 сая төгрөг хүссэн жирийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид байдаг. Ингээд тооцвол
140 хүнд очих ёстой 3 хувийн хүүтэй зээлийг ганцхан J-Inquire гишүүн авчээ. Угтаа 140 хүнээр хязгаарлагдахгүй. Гэр бүлийг нь тооцвол 100 гаруй мянган хүний амьдрал, орлогын асуудал энд яригдана. Ганцхан гишүүн 140 жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч 100 гаруй мянган хүний боломжийг хулгайлчихсан гэсэн үг. Хамаарал бүхий компанидаа авсан нь илэрсэн 48 гишүүний 20-ыг нь 1 тэрбумаар үржүүлэхэд 20 тэрбум төгрөгийн асуудал яригдана. Энэ 20 тэрбум төгрөг жинхэнэ эзэддээ очисон бол өнөөдрийн Монголын эдийн засаг, жижиг дунд үйлдвэрлэлийн салбар тис өөр дүр зурагтай байх байлаа. Харин жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань өнөөдөр дампуурлаа, ээлж дараалан зарласан. Нөгөө тэгүр 3 сая хүн амтай монголчуудын хувьд 100 мянган шинэ ажлын байр гэдэг маш том тоон үзүүлэлт. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбараа бодлогоор дэмжиж, иргэдийг ажилтай орлоготой болгосноор Монгол улс бараа бүтээгдэхүүнээ дотооддоо үйлдвэрлэж, баялаг бүтээгээд 3 саяулаа сайхан амьдрах боломж нэмэгдэх байсан. Цаашлаад эдийн засгийн хувьд ч, улсын хөгжлийн хувьд ч бүр нэг хүний амьдрал гарах өөрчлөлийн хувьд гээд альж талаасаа алт, нүүс, зэсээсч бодит өргөөчтэй байх салбараа хяналтгүй хайснаас хуваарлсан хідэн төргийг нь эрэх баригчид ийхүү өөрсдөө хувааж идээд байхаар Монгол улс хөгжихгүй байхаас яах вэ? Хамгийн энгийнээр харьцуулаад харъя. 2018 онд жижиг дунд үйлдвэрлэх хөгжүүлэх сангийн 97 тэрбум төгрөгийг эрх мэдэлтнүүдийн 122 компани хувааж авсан. Тэгвэл дүрм журам иргэдийн хяналт сайжирсны дараа буюу 2019 онд улсын төсвөөс төлөрсөн 47 тэрбум төгрөгийг 4 багцад хуваагаад 467 аж ахуй нэгжэд олгохоор болсон. Өөрөөр хэлбэл 2 дахин бага мөнгийг 4 дахин олон жинхэнэ жидүүчдэд өгсөн гэсэн үг. Үр дүнд нь 47 тэрбумаар 2000 гаруй ажлын байр шинээр бий болж 2200 орчим нь цаашид хадгалагдан үлдэх буюу нийт 4200 орчим ажлын байр бий болох тооцоо гарсныг жижиг дунд үйлдвэрлэл хөгжлийн сангийн захирал хэлсэн. Тэгэхээр зөвхөн ирэх баригчид сангийн мөнгийг сүлэмсэн 2018 оныг авч үзвэл 97 тэрбум төгрөгөөр хамгийн багадаа 40,000 ажлын байр шинээр бий болж 40,400 ажлын байрыг хадгалж үлдэн нийт дүнгээр дунджаар 8,400 ажлын байр зах зээл дээр шинээр бий болох байжээ. Цаашлаад эдийн засагт үзүүлэх нөлөөг энэ дурдвал олон зүйл яригдж таарна. Энэ бол ганцхан жилийн үзүүлэлт. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан үүссэн он жилүүдийг тооцож үзвэл тоомгүй их тоо гарах биз. Үүнийг л алдагдсан боломж гэж нэрлээд байгаа юм. Зээлийн хүү. Баялаг бүтээгчдэд бизнесээ өргөжүүлэхэд нь тулгамддаг хамгийн нэгдүгээр асуудал нь арилжааны банкуудын зээлийн хүү. Зээлийн хүү яагаад ийм өндөр байгаа нь эрх баригчдэд хамааралгүй. Тэдний зориулсан тусдаа зээл байдаг учраас тэд жижиг дунд үйлдвэрлэл байна уу, үгүй юу хамаагүй ямар нэгэн сангаар дамжуулан төсвөөс маш бага хүүтэй зээл авч үүгээр хувийн бизнестэй хөрөнгө оруулж олсон ашгаараа улс төрөө санхүүжүүлж сонгогчдын саналыг худалдаж авдаг. Ийм л жөтгөрийн төргийг бий болгочихсон байгаа юм. Сонгуульд их мөнгө зарлагддаг нь аль нэг сангаас зээл нэрийн доор мөнгө авдаг буюу төсвийн мөнгөөр шархаа нөхчин гэсэн бат итгэлтэй байдаг учраас тэр визээ. Монгол улс 2019 оны байдлаар дэлхий дээр хамгийн өндөр зээлийн хүүтэй улсуудын нэгээр нэрлэгдэж үгүй. Гэвч үүнийг бодлого тодорхойлогчид байх ёстой тогтолцоо гэж үзсээр байгаа юм. Өнөөдөр тэд банкны жилийн 20-30%, банк хүү санхүүгийн байгууллагын 50-60, ломбардны 200-300% хүүтэй зээлийг биш, төсвөөс жилийн 3% хүүтэй мөнгө авч үнийгээ иргэдэд дорхайж 10 дахин угуулсан хүүтэйгээр зээлж нэг ёсондоо мөнгө угаагаад байгаа учраас зээлийн хүүг бууруулах тухай иргэдийнхээ гомдлыг сонсохгүй, магадгүй сонсохыг ч хүсэхгүй байгаа гэлтэй. Сүүлийн 10 жилийн хугацаанд банк үйл санхүүгийн байгууллагын хөрөнгө жигд өсөлттэй явж байгаад 2018 оноос огцом нэмэгдсэн. Учрыг нь олж ядаж байх зуур жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн асуудал босож ирсэн. Ерөнхийлөгч хүртэл хэвлэлээр 3 улс төрж жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 950 сая төгрөгийн зээл аваад хамтарч банк бус санхүүгийн байгууллага байгуулад мөнгө угаасан байж болзошгүй байна гэж хэлсэн.
Улсын ерөнхийлөгч жирийн иргэдээс илүү мэдээлэлтэй байдгийн хувьд хэлсэн үг нь үнэн байх учиртай. Нэг ёсондоо Монголд хамгийн өндөр хүүтэй зээлийг жирийн иргэд, хамгийн бага хүүтэйг нь улс төрчид авч байна. Тиймээс тогтолцооны гажуудлаа засах хэрэгтэй хэмээн эдийн засгийн шинжээч ангар хэлсэн. Жижиг дунд үйлдвэрлэл бол энэ нийгмийг, ард түмнийг амар тайван, зоригтой, утга учиртай амьдруулах Монголын ирээдүйн баталгаа болсон төрийн бодлого шүү дээ. Тийм ч учраас үй үеийн засгийн газрууд энэ салбарт бодлого чиглүүлж, PR хийдэгч тунхагтдүүдийн явсаар энэхүү өнөөдрийг хүрчээ. Баялагт эгчтэй дэмжих холбооноо санаачлан гаргасан бүгдэр жидүү номыг танд хүргэж байна.